Хой. Наашир. Яагаад мэндлэхгүй байгаа? Ах нартаа хүндэтгэл үзүүлж байгаа ч новшнуудаа. Надад авдуусны мөнгнөөс бусад бүх мөнгийг өг. Хой. Байгаа мөнгө чинь ердөө энэ үү? Аа? Чамаас байгаа мөнгө чинь энэ үү гэж асуугаад байгаа юм биш үү? Тийм ээ, байгаа л энэ. Хой. Гүнжүү. Хэрвээ би чамаас мөнгө олдог юм бол чи үхсэн заа юу? Сайхан райм баян шүү. Нэгж. Болохгүй. Дуугүй. Гар утас, гар утас. Тайван муу золиг минь. Оо. 50 мянга. Юу вэ? 50 мянга гэсэн үү? Энэ юу юм бэ? Энэ юу юм? Энийг үнэхээр авч болохгүй. 50 муу донгүй амьтан минь. Би ном авах хэрэгтэй юм. 50 гэж байна шүү. Үнэхээр болохгүй. Муу гөлөг чинь. Хөөе! Та нар ахлах ангийн бол доод ангийнхнаасаа мөнгийг авч зодох биш, харж хандах ёстой юм шүү. Бурхан минь, бүр цочирдчихлоо байна. Би тэднийг хардаг болохоор мөнгө авч байна штэ. Тэгвэл тэднийг хэн ч зодохгүй, бас мөнгийг авахгүй. Муусай юмнууд. Чи жаахан хүндэтгэлгүй юм аа. Би 5 өдөр цус алдаад байдаг юмнуудаа зодолддоггүй. Гэхдээ дахиад цохиод байна. Би тэднийг үргэлж цохиж чаддаг. Чи хүсэж байна уу? Үгүй бол яв. Хөөе, чи туслахгүй бол яагаад дагаж ирсэн юм? Би юу? Би энд оролцмооргүй байна. Явлаа. Чамайг зөвлөлт, хүчирхийлэл үйлдсэн гэж мэдэгдэнэ. Яахлаарай? Муу өлөгч. Нааша хүрээд ирцгээ. Энэ бас юу вэ? Үхэхийг хүсээ юу? Хэн үхэхээ үзэл дээ. Тэрнийг барь. Муу новш чинь. Босоод ир новшоо. Танхай. Нэг жилийн дараа. Нээрээ шүү, нээрээ. Намайг Баг Тайсан гэдэг. Бусаны нэгдүгээр дунд сургуулийн атаман. Энэ ангийн атаман хэн бэ? Энэ ангийн атаман хэн бэ гэж байна? Хой! Энэ ангийн атаман нь хэн бэ? Атаман нь хэн бэ гэсэн үү сая? Юу гэнэ? Атаман нь хэн бэ? Хараад ич та нар бүгд үхмээр байна уу? Энэ ангийн атаман хэн бэ гэж байна? Би байна. Муу зоолиг минь явж суу. Над руу харахаа боль. Муу гөлөгч нь. Над руу харахаа боль. Сайн байна уу? Сайн байна уу? Игчүүн биднээс яагаад ойрдоо ажиллахгүй байгаа юм бэ гэж асуугаад байсан. Бид тэрэнд саяхан мөнгө өгсөн шүү дээ. Мөнгө хангалтгүй байна гэж хэлүүлсэн. Тэр муу новш. 11 дугаар ангид Ким Тэйфүн гэдэг хүүхэд байна. Тэрэнд чамайг балбуулсан гэж сонссон. Үгүй тийм биш ээ, зүгээр л одож байгаад Чи ёстой азгүй юмт. Хой. Хүмүүст битгий танхай бүлэгт байдаг гэж яриад яваад байгаарай. Ичмээр гэдэг нь. Лааз цохих уу? Тэг. Юугаа араа вэ? Юмаа хийгээч. Энэ одоо юу юм? 9 дугаар ангийн айлгуураа? Ямар ичмээр юм бэ? Хөөх. 9 дугаар ангийн тоог үзэж байгаа мó? Ухаантай гэж бодсон чинь тэнэг амьтан байх шүү. Чи 9 дугаар ангийн тоог бодож чаддаг юм уу? Юу гэнэ муу новш. Үхмээр байна уу? Чи хувь зүйн ушиглуулснаа санахгүй байж магадгүй л юм. Надад мэдээгүй болтлоо балбуулахаас өмнө наад номоо байсан газарт нь тавь. Чи харамсан да. Дээд манай анги юм уу? Үгүй, 12 дугаар ангийн атаманууд. Тийм үү? Мэдээтэй байгаарай. Чи хэрэгт орооцолдож алуулах болно. Явцгаая. Холдооч новшнууд аа. Холд. Зүүн гар, баруун гар. Шал тийм зүйл байна. Чи инээд тийм. Ой. Би Пэгтэй сан байна. Бусааны 1-р дунд сургуулийн атаман. Чамайг эндхийн атаман гэж сонслоо. Эр хүн шиг үзэлцье. Хөөх, бүр айчлаа байна. Муу гахай. Муу зул босгоч нь. Хой. Намайг шалихгүй амьтан гэсэн цуу яриа гарсан юм аа. Хой. Өнөөдөр би завгүй байна. Тийм болохоор чамайг зодохгүй. Гэхдээ мөнгийг чи авна. Сөүлийн залуус бүгд чалчаа яг л тахиа шиг. Алив юу чаддгаа харуул. Цаг яваад байна. Яасаа? Айгаад байна уу? Тийм бол зүгээр л хэлчих. Хулжгар амьтад. Алив, ач. Юу гэнэ? Юу гэдэг юм бэ новшоо? Энэ залууг хараач. Ой, Хөөх. Муу новш. Муу новш. Муу золиг. Муу новш. Сэтгэл хөдөлж байна. Тэр чигээр бол чи шөрмөс юм аа. Муу новш чинь. Та нар ёстой азгүй юм. Золиг гэж. Муу новш. Хой. Тэр одоо галзуу юм бах та. Намайг Бактисан гэдэг Бусааны 1-р дунд сургуулийн атаман. Атаман гэж 20 дугаар зуунд байх юм шиг ёстой хуучны үг. Тэрийг бид шалгах хэрэгтэй. Аяг бол 10 жил улирсан байгаа. Атаман. Чамайг ийм амархан зодуулчихдаг залуу гэж бодсонгүй. Сайн дэлсүүлж ээ. Сайхан хөхөрсөн байна залуу. Хэрэгт битгий оролц туслах аа. Туслах аа. Кунг фу панда шиг харагддаг юм чи. Ёстой нэр. Ой. Хоёулаа эр хүн шиг үзчихье заа юу? Хүсэхгүй байна. Сөүлийн залуус яагаад ийм царайлаг байдаг байна? Атаман байхад хэцүү л байдаг байх даа. Болж байна. Би та нарын учрыг олчихъя. Чи атаман болоо. Нэр нү? Үнэн үү? Тийм ээ. Би яагаад чамайг хуурна гэж? Үгүй тэр тийм хатуу юм уу? Сурлага сайтай хөөрхөн үе шиг л юм шүү дээ. Мингүү бид хоёрыг 10 дугаар ангид байхад Жонтой бидний мөнгийг аваад зодсон. Тэгтэл Тэйпүн гараад ирсэн. Бүгд рүү нүхлийн харц чулуудаж. Тэгэхээр нь Жонтой бас бусд атамануудад Тэйпүн рүү очсон юм. Хэдүүлээ байсан? 10 13 золиг гэж мэдэхгүй олуулаа байсан. Тэйпүн нэг нэгээр нь буулгаж авч бүр Жонтыг хүртэл ганцхан цохилтоор буулгаж авсан юм. Өөрөө болохоор ганц цохиулаагүй. Царай нэг цэвэрхэн. Ёстой биширмээр. Ёстой биширмээр байсан шүү. Тийм ээ? Тийм ээ. Мундаг, гайхалтай. Тэгэхээр тэр энэ сургуулийн атаман байх нь? Одоо тэр жаахан ярвигтай болсон л доо. Сарын өмнө сургуульд эргэж ирсэн Самин гэж залуу байгаа. Тэр юу гэж? Миний нарийн их сурвалжуудаар бол тэр тай бокс, жүжитсу, бас таеквондод гаргуу зай. Сурагчийн түвшинд биш бүр гардан тулааны мастер түвшинд байдаг. Нөгөө сургуулийн танхай гарууд тэрнтэй ужилцах гэж оролдсон боловч тэднээс хэн нь ч нэг минут илүү гараагүй. Байзаарай. Тэр яагаад улирчихсан юм? Өнгөрсөн жил ахлах ангийн хүүхэдтэй зодолдоод нэлээн хүнд бэртээчихсэн юм. Цуу яриагаар бол тэр залуу одоо ч тэргэнцэр дээр байж байдаг. Хачирхалдаа дандаа л эр хүн шиг нүцгэн гараараа зодолддог байсан мөртлөө ахлах ангийн тэр хүүг төмөр хоолойгоор зодсон байлээ. Хөөх, тэгвэл их хүчтэй мөртлөө бас сэтгэцийн өвчтэй байх нь. Саммын өөрийнх нь талд байдаг болохоор л Жонтой Тэпүний араас хөөцөлддөг байх. Тэгвэл Саммын Тэпүн хоёр зодолдоно гэсэн үг үү аа? Хэн мэдлээ? Гэхдээ Тэпүн зодолдох дургүй. Тэд зодолдлоо ч гэсэн Тэпүн ялах нь юу л бол доо. Хэлж мэдэхгүй. Үгүй үгүй үгүй. Яаран битгий дүгнэ. Миний тун нарийн эх сурвалжуудаар бол тэр энд нүүж ирэхээс өмнө Жолодогийн дунд сургуулийн атаман байсан байлээ. Түүнтэй үеийнхнээс нь хэн ч энэ зэрэгцэж чаддаггүй байсан учраас тэр ахлах сургуулийнхэнтэй бас танхай бүлэглэлийнхэнтэй зодолддог байсан. Ганц хоёрыг бол ядах юмгүй нухчихна. Тэрнийг нэг танхай этгээд өөрийнх нь бүлэгтээ нэгдээч гэж санал тавьсан гэсэн цуу яриа байдаг. Тэр удаггүй яриа. Би тэрний аавыг танхай бүлгийн толгойлогч гэвэл илүү итгэнэ. Тийм цуу яриа ч байдаг. Чи ястаа ярьж өгөх юм аа? Тэгвэл би Самминтай зодолдох ёстой юу? Хөөй хөөй хөөй. Би чиний аймшиггүй зоригийг хүндэлж байна л даа. Гэхдээ бие барьж үзээ. Намайг чадахгүй гэж одоо юу? Би бол Пактайсан. Атаман атаман Пактайсан атаман. Атаман гэхээ болио. Сөүлд энийг чин ахлах гэдгийн хөдөөний жаалаа. Болж үз. Ахлах аа? Атаман гэвэл ахлах гэдгээс хамаагүй илүү эрхтэй сонсогдож байна. Тэгээд ч ахлах гэдэг чинь Япон эх шиг сонсогдоод байна. Та нар мэднэ дээ. Мико чан. Акира чан. Накамура чан. Хөөх, чи ч эр хүн шиг юм аа. Алив хуваалцсан үсттэй. Алив. Хуваалц. Юу вэ? Үгүй шүү. Би яагаад чамтай нандин огтоо хуваалцна гэж. Дуугүй болоод бялуугаа дуусгаад хаа. Чи бүгдийг идчихсэн штэ тэнгээ. Хой, яарах хэрэггүй. Чи дараа нь ажиллах хэрэгтэй байгаа үсттэй. Хараад л байд гэж. Би ажиллах хэрэгтэй юу? Хүүхдүүдээс мөнгө аваад байж болно штэ. Хүүхдүүдээс хэзээ ч их мөнгө бэлнээр нь авахгүй. Тэгээд ч чи ямар тэр хийдэг биш. Тэгсэн ч гэсэн би хүсэхгүй байна. Би хөгшин эрчүүдийг над руу шуналтай харахад нь надад хүрэхэд нь дургүй. Яста муухай хараад л бай. Хөөе. Чи ямар онгой ариун охин биш дээ, аа? Мөнгөний төлөө секс хийдэг юм байж нэр муутай хямдхан амьтан байж. Юу? Өөдгүй амьтан бэ. Золиг гэж. Хөөе. Чи юу гэж бодсон юм? Тийм л юм бол гэртээ очиод хичээлээ хийгээч новшоо. Хөөе, хүү ороод ирлээ. Нэг бүр явж гин гинэ. Тэрэнд чиний дунд сургуульд байдаг нь таалагдсан байна. Хөөе. Ам руу чинь тавьж болох уу гинэ. Хараал ид. Ам руу тавь. Ямар муухай эр вэ? Яста нэг. Хараал ид. Хөөе. Оронд нь би явах ёстой юу? Хөөе. Чи банзлаа тайл даа. Би оронд нь үзэх ёстой юм байна. Хараал ид гэж. Алив, би хэмжиж үзье. Их том байна. Хөнжил юм аа ааши. Битгий хүн шоолоод бай. Тавтай морил. Би танд юу хийж Үнжи юу? Тэр дөнгөж сая орлоо. Явцгаая. Хөвгүүдээ эндхийг харж байгаарай. За. Чимээ битгий гаргаарай. Бид цагдаа дуудмааргүй шүү. За. Новш. Гуйж байна. Чимээ битгий гаргаарай. Найдлаа шүү. Хайртай шүү. Хараал идэх. Бол цаг дуусах гэж буй юм болох юм. Мөнгө ч чухал юм аа. Ой, чи шөршөөр зөндөө удлаа штэ. Дуусгаад гараад ирээ. Ваннд ороод байгаа мó хаашаа юм бэ? Юу вэ? Би аав чинь байна новш минь. Өөдгүй новш. Муу новш. Муу новш чи миний дүүг яасан? Ахаа. Аха. Аха. Төрийн албан хаагч биш дээ. Төрийн албан хаагч бага насны охидыг оролдож болдог юм аа? Хөөе, төрийн албан хаагч аа. Юм хэл дээ. Би тэгээгүй. Үнэхээр тэгээгүй. Энэ газарт эндээ ингээ байж байсан чамд биднийг итгэнэ гэж бодоо юу? Би үнэхээр тэгээгүй. Хой. Биднийг тэгээгүй гэж хэдэнд хэлээч дээ. Дуугүй байна новш минь. Бидэнтэй учрал үгүй бол цагдаа руу яв. Юу вэ? Байгаа л энэ үү? Төрийн албан хаагч гэж хэд? Төрийн албан хаагч өндөр цалингүй штэ. Би арай л гэж ийм болголоо. Зээлийн картаараа энэ мөнгийг босгож чадлаа штэ. Явж үз новш минь. Өнөөдөр хүн муу байх чинь. Эй бүү. Би гэртээ харилаа. Чи эндхийг цэвэрлэчхээд тэгээд гэртээ хариарай за юу. За та яв даа. Яй даа вайз. Тэр охидыг яах вэ? Яй даа вайз. Тэ бүү. Найз охиндоо хөнжил авчирч өгөө. Тэр миний найз охин биш ээ. Найз охин биш гэдэг чи юу гэж байгаа юм бэ? Өдөр болгон энэ дээрээ л чамайг цоо шивтчихдэг үсттэй. Захирлаа. Та яв даа. За, явлаа. Одоо ингээд явлаа. За юу. Ёстой нээрээ. Яа дөө. Чи ч ёстой тачаангуй юм а. Өнөөдөр ахтайгаа уур савс болвол ямар вэ? Оо, саби. Наашир. Холдоо чи өлөгч минь. За оо, өнөөдөр сайн ажиллаа. Энэ юу юм? Ингээл болоо юу, а? Надаар тоглоод байгаа юм уу, а? Тоглоомны нэр хүртэл сая сая воны үнэтэй байдаг юм новшоо. Дараа илүү ихийг. Дараа илүү ихийг новшоо. Би олон хүүхэн авчир гэж хэлээгүй лөө. Шөнийн клубүүдэд ажилладаг хүүхнүүд олон байна. Тэдэнд жинхэнээсээ секси гэж хэл. Худлаа сүрдүүлээд их мөнгө авахгүй тэднийг хараал идэх. Чи өөрийгөө хар даа. Хэрвээ ийм үг сонсомооргүй байгаа бол илүү их мөнгө цуглуул заа юу новшоо. Хөөй. Чи намайг цохих нь аа? Яасан? Энхойг балдсан шигээ намайг бас тэгэх нь үү? Үхэхийг хүсээгүй бол миний хэлснийг хий мó новш минь. Явж ажлаа хий новшоо. Чи намайг гадилтай сүйрэнд дуртайг яаж мэдсэн? Чи өдийн хоолны дараа дандаа гадилтай сүү уудаг штэ. Гэхдээ би тэнд унтаж байхдаа царай муутай байсан уу? Магадгүй. Магадгүй гэнэ. Тийм байсан юм байна. Хөөе. Чи хичээлд яваад ядардаг л байлгүй дээ. Яагаад кофе шоп дээр ирээд юм? Чамайг ирээд байдаг болохоор захирал буруугаар бодоод чамайг миний найз охин гээд байна. Буруугаар бодох уу? Энэ буруу бодол байх нь. Би явлаа. Хүлээ, хамт явъя. Хэрэггүй. Би чиний найз охин биш шүү дээ. Гадилтай сүүгээ уугаад шар ялгац гаргаарай. Яг уу байхгүй байна. Хурдан очооч. Хурдан оч. Хурдлаач. 음력 8일에 용원 음력 8월에 인력 한 마리. Живүү. Хөөе хөөрхөн охин. Чо живүү. Чи найз бандтай юу? Надад найз банд байхгүй. Тэгвэл чи надтай үерх. Би мөнгөтэй бас зодолдож чадна. Надад сонирхол алга. Чо живүү. Тэгж байгаад уулзъя. Ким Тэпун. Эр зоригтой байдал чинь таалагдж байна. Чи яагаад манай бүлэгтээ нийлдэггүй юм? Хүсэхгүй байна. Яагаад? Би чамд бэлэн мөнгө бас амттай юм авч өгч байна. Золигч нь. Ой. Би Пак Тэсан байна. Юу ч биш ээ. Зүгээр л энэ Бусанаас ирсэн тий. Тэгээд л болоо. Ой. Саммин телефоныг авах болов? Би тэр хоёрыг зодолдоно гэж бодож байлаа. Урамгүй гэдэг нь. Хэрвээ телефон бидэнтэй нийлэх юм бол Жонтой гарах уу? Хөөе, гарах нь Жонтой биш байх шүү. Бүгдээрээ гарна тэнэгэ. Телефон нийлэх сонирхолгүй байх шиг байна лээ. Гэхдээ тэр үнэхээр гайхалтай байсан. Самми ахтай яриад Ой, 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 ой. Битгий гадуур бие засаад бай. Дахиад өөрийг нь оргочлоо. Үгүй ээ, би тэгээгүй. Дандаа л над руу муухай гэж хэлж явах юм. Муухай гэдэг нь. Хой царайлаг охин. Сайн уу? Хүнд юм аа. Зүгээрээ. Ийм хөөрхөн охин яаж энэ бүгдийг өргөж явах юм бэ? Надтай хамт гадуур гарах уу? Хүсэхгүй байна. Ойлголоо. Дараа уулзъя хөөрхөн өө. Та нараа өөрсдийнхөө ажлыг олоод аваарай. Тэйбүн чамд гадалтай сүү байна уу? Юм уумаар болчлоо. Чамд сүү байгаа бол би жаахан ууя. Дараа нь чамд аваад өгнө. Байхгүй. Чамайг гадалтай сүүгүй явахыг төсөөлж чадахгүй нь яагаад вэ? Живүүгээс болсон уу? Хөөе. Хүчтэй вэ. Хосууд муудаж л байдаг штэ, сайжж л байдаг. Тийм биз дээ. Хөөе. Бид хосууд байсан юм уу? Тэгэлгүй яадаг юм. Ташаа ташаагаа нийлүүлсэн хоёр байсан юм. Тэрийг өөрөөр юу гэж дуудах юм? Та хоёроос бусад нь бүгд та хоёрыг хосууд гэдгийг мэднэ. Тэгээд чи тэрнийг үнсээгүй л байгаа юм уу? Золигч нь хөөе хөөе. Би чамайг хүндэтгэж байна. Чи тэвчээрийн ангиллаар Нобелийн шагнал авах байсан байх. Яаж тийм тэвчээртэй байдаг вэ? Хөөе, Тэйбүн ялгаварлгүй байснаараа Нобелийн шагналыг авах байсан тийм ээ? Тийм ээ. Тийм. Тийм ээ. Санал нийлж байна. Хувийн дамжаа сургуульд явдгууд нь тэр лүүгээ яв. Үгүй бол сургуулиар битгий эргэлдээд бай. Шууд гэртээ харьж даалгавраа хийж бай. За юу? Битгий хэрэг төвөг тариад намайг цагдаагийн хэлтэс рүү явуулаад бай. Ойлгов уу? Ойлголоо. Гарцгаа. Гэнтэн л тар гээл цагдаагийн хэлтэс ээ. Жив. Гарч. Пицца идэх үү? Би завгүй. Хичээлээ хийнэ. Найзаа. Би чамтай пицца байтугай идэхэд бэлэн байна. Пицца сайхан уу? Сайхан. Сайхан? Үгүй. Амтай төмстэй пицца. Боль доо ёстой нэг. Тэсэн юу авах вэ? Кола. Явцгаая. Пицца захиалж авах чи юун кола вэ? Сайхан өргөст хэмх бас хэрэгтэй шүү. Юун колагаа яриад байгаа юм бэ тэнхээ? Пицца колатай байх хэрэгтэй шүү дээ. Юу? Мөнгө байна уу? Бид нар PC тоглох гэсэн юм л да, мөнгө дутчихаад болохгүй байна. Байна уу? Зүгээр явцгаая. Ким Тэпүн. Чамайг 11 дугаар ангийн ахлах гэж сонссон юм байна. Ой. Би 11 дугаар ангийн атаман. Биш, ахлах нь байна. Чи юу юм? Би Пак Тэсэн. Пак Тэсэн. Юу? Хэн ч биш л юм биш. Чи үхмээр байна уу? Та нарыг хэн явуулсан? Яс айгаа юу? Зодоолмооргүй байгаа бол мөнгө өгсгөө. Зүгээр явцгаа. Дараад. Хой, Бондгороо. Бондгороо? Чи юундаа намайг тэгж дуудаад байгаа? За илүү босоод ирээ. Бос. Босоо. Эднийг чи явуулсан юм уу? Тийм юм шиг байна. Новшигж. Явцгаая. Сайн юм аа. Миний дүү болвол ямар вэ? Хүсэхгүй байна. Чи хэзээ ч юу ч хүсэхгүй юм аа залгич нь. Энэ үү одоо? Зүгээр үү? Муу урвагч. Ой, би бас өшиглүүлсэн. Амаа дад. Сами. Ор ор, суу л даа. Суугаач. Яагаад байнга ирж байдгүй юм бэ? Хоолоо идсэн үү? Үгүй бол хоол захиалах уу? Юу идэх вэ? Нэг дор ямар их юм асуудаг юм бэ? Тэгээд би хоолоо идчихсэн. Тийм үү? Ахгүй хаачав. Гадуур ажилтай байгаа. Тэрнийг битгий ахгүй гэж дуудаж бай. Сайхан биш үү? Надаас 10-аар ах штэ. Би юу гэж дуудах юм тэгээд? Ахаа гэж дуудаж болно штэ. Нээрээ кофе уух уу? Би одоо явлаа. За. Явлаа юу? Над руу байнга залгаж байгаарай. Ойлголоо. Самми. Чиний бүх зүйл үнэхээр сайн байгаа биз? Санаа битгий зов доо, бүх зүйл сайн байгаа. Явлаа. Нээрээ Юна чи оролдоод үз дээ. 1 2 3 4 зүрх хийх хэрэгтэй. За зүрхээ. Сайн байна уу? Хэн бэ? Аа. Юна гэдгийг манай ангийн охин. Тийм үү? Таатай байна. Чамтай ярилцах хэрэгтэй байна. Чи өөр сургуулийн хүүгүүдийг цуглуулж тэр хүнийг зодсон юм уу? Хараал идэгч ямар ичмээр юм бэ? Тэрнтэй зодолдмоор байгаа бол өөрөө зодолдооч. Битгий өөр сургуулийн хүүхдүүдийг чирээд бай. Би сургуулийнхаа хүүхдүүдийг өөр сургуулиудын хүүхдээр зодуулмааргүй байна. Жонтэй. Жонтэй. Өөрийн гэсэн ухаантай бай. За юу? Золигч. Муу новш. Тэр байхгүй. Ороо, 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 хурдал, ороо. Охид оо хүлээж байгаарай. Одооноос эхлээд энийг тэпүнд битгий өгч бай. Яагаад? Ах гадилтай суунд дуртай штэ. Тэпүн бид хоёр хамтдаа байгаа. Тэгээд юу гэж? Та хоёрыг хамтдаа байгаа гээд би ахад энийг өгч болохгүй мó? Би ахыг чамаас салаад надтай байх ёстой гэж хэлээгүй байна. Тэгээд ч та хоёрын хэр удахыг хэн мэдлээ? Та хоёр салж ч болно штэ. Чиний хэлж байгаа зөв байх. Гэхдээ чи үнэхээр ухаантай юм аа. Гайхалтай сурлага сайтай охин байгаа шүү. Тийм үү? Сайн байна. Тэгвэл би ахад сүү өгч байж болох юм байна. Тийм үү? Уучлаарай. Болохгүй л болов. Тэрийг хүлээж авахад тохиромжгүй юм шиг байна. Ялангуяа найз охинтой болсон болохоор. Үнэнээ хэлж байгаа юм уу? Яг тийм. Хүлээж авлаа. Үгүй байлгүй дээ. Панхаа идэхээ дээ. Хөөе, Би та нарт хэлсэн биз дээ. юу гэсэн үг юм? Би тэрний аавыг танхай идэхэд байсан гэж хэлсэн дээ. Миний тун нарийн эх сурвалжаар. Хөөе. Нэг л их нарийн эх сурвалж болсон хүн нэг зүйлийг ч гэсэн санамсаргүй байдлаар зөв ойлгооч. Би бол мэдээллийн атаман. Тэгэхээр чи атаман. Тэр ч атаман. Хоёр ах дүү атаманууд бай. Танай аав юу хийдэг вэ? Тэр танхай идэхэд. Гайхалтай. Гайхалтай. Яг л Let It Go шиг. Гайхалтай, яг л Let It Go шиг. Гайхалтай, яг л Let It Go шиг. Гайхалтай, Let It Go шиг. За. Залуусаа. Дуустал нь. Сайхан амттай байна. Хөөй, бүгдийг нь уугаарай. Дуустал уугаарай. Сайн байна. Дахиад уух. Их уугаад байх шиг байсан. Зүгээр үү? Үнэхээр зүгээр үү? Аяга чинь хоосон байна. Энийг уу. За тогтооё. Дуустал нь уучих. Би явлаа. Хөгжилтэй байгаарай. Сайхан амраарай. Зоологч битгий балчаарай. Ойлголоо. Зоолиг гэж хараал ид гайхалтай эм юм аа. Гүчээнийг хаанаас авсан юм бэ? Хаанаас авсан юм? Байсан юм аа. Хөөх. Нов шигэж. Новш минь. Юу хийгээд байгаа юм бэ? Ой! Яаса. Намайг цохих уу? Цохь, цохь л доо тэнэгэ. Муу азгүй амьтан. Заавал ингэх хэрэгтэй байсан юм уу? Яаса. Тэр чиний эгчийг санагдуулчихсан уу? Чиний эгч тэр тахиа хоёр хоёулаа бузар эмс. Клуб караокед бие үнэлж дуусах хүмүүс заа юу? Тэгж эхлүүлэхэд юу нь буруу байгаа юм бэ, новшоо? Би оролцохгүй. Чи надаар тоглоод байна уу, аа? Чамаас болж миний дүү тахир дутуу болсон. Одоо болтол тэргэн зэв дээр байгаа. Хөөрхий тэр амьтныг бизнесээ эхлүүлэхэд нь чи мөнгө босгох хэрэгтэй. Ядаж тэрийг чи хийж чадна. Тийм биз дээ? Тэгсэн байсан ч би цаашиж чадахгүй. За ойлголоо. Тэгвэл би эгчийн чинь бичлэгийг интернетэд цацах болно. Зүгээр үсттэй. Үгүй эхлээд найз залуу руу нь явуулах ёстой. Эгч чинь дахиад л сэтгэцийн эмнэлэг рүү явах биз. Яваа. Хүсэхгүй байгаа хүнийг би хүчилж чадахгүй. Би гарахгүй. Залуусаа,. Ажиллаж эхэл. Мөнгө хийх хэрэгтэй. Царайг нь бичлэгт битгий оруулаарай заа юу. Ойлголоо. Үргэлжлүүлээд хий. Новшиж. Миний эх бүр босчихлоо. Новшигч. Новшигч. Сөүл Кванжины цагдаагийн хилдэс. Юу вэ? Үгүй байж бай. Хүлээ л дээ. Ястай нэг яагаад тэгж байгаа юм? Болилдоо хүлээж бай. 잠시만. Би хөгшин эрчүүдтэй болзоонд явах дургүй байсан юмсан. Гэхдээ одоо тех хэрэггүй боллоо. Би хөгшин эрчүүдэд үнэхээр дургүй. Юна, тэрийг хийхэд бэлэн байгаа болов уу? Мэдэхгүй. Хэрвээ тэрэнд бичлэгийг интернетэд тавина гэвэл тэр хийх болно. Хэрвээ надад хамаагүй гээд хийхгүй гэвэл яах вэ? Ястай нэг тэгвэл чи яагаад хийж болохгүй гэж? Муу хогч. Ам хэлээ мэдээрэй. Муу ёроо авчирна шүү. Яахлаараа дандаа намайг ингэж байдаг үлекч юм бэ? Энийг заавал одоо бөглөх хэрэггүй. Эхлээд үнэлгээг нь гаргаад тэгээд бөглөнө. Хариулт нь хоёр. Амархан байгаа биз? Тийм ээ. Чи багшилж байгаа болохоор амархан байна. Тийм гэж үү? Хөөе. Яасан бэ? Хүүхдүүд хараад байна шүү дээ. Тэгээ чи онгироод байгаа юм уу? Болиоч. Гэдэс. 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 Яасан? Хүндрэх хэрэгтэй болсон уу? Гаргахгүй бол гэдэсний түгжрэл болно шүү. Яваад гарга. Би жинхэнээсээ тэгж хэлээгүй байна. Атаархаж байгаагаа зүйрлэж байна. Тэдний ингэж байгааг харах чамд зүгээр байгаа юм уу? Тийм ээ. Зүгээр байна. Би Бусаанд бол охидуудын дунд алдартай байлаа. Мингүү. Би үнэхээр мэдэхгүй болохоор чамаас асууж байна л даа. Бусан гэж алс холын галактикт байдаг өөр гаригийн нэр юм уу? Бид бүх боломжийг үгүйсгэж чадахгүй л дээ. Та нар надад итгэхгүй байгаа юм уу? Хөөе, би Бусаандаа алдартай байсан гэж хэлээд байна шүү дээ. Алдартай ч гэх шиг Бусаны охид ч гэсэн нүдтэй биз дээ. Ястаа нэг. Хөөе, хаажих нь вэ? Уурлачихсан уу? Бусан руу явж охид сонголоо. Бидний уурал. Хөөе, тэр бүтэхгүй. Чи царай муутай. Чи бол над шиг царайлаг биш ч гэсэн тэрнээс бол хамаагүй дээрээ. Зөөлөг чинь. Үгүй. Би чадахгүй. Хөөе. Бид чамайг жинхэнээсээ тэг гэж хэлээгүй байна. Зүгээр л буудал руу ороод тэр залууд эхлээд шүршүүрт ормоор байна гэж хэлээд угаалгын өрөөнд орж байгаад бидний рүү зурвас явуул. Тэгсэн ч чадахгүй. Муу хог хөөе. Хар. Энэ бичлэгийг би чиний хаяган дээр байгаа бүх хүн рүү явуулна шүү. Чамд сайнаар хэлж байгаа дээр бидний хэлснийг хий заа юу? Хараал эдгэж. Энэ тийм сүртэй юм биш ээ. Зоригоо чангалаад хийгээд үз. Чи царайлаг юм аа. Хэдэн настай юм? Сайхан ч үнэртэй юм. Ямар үнэртэй ус төрсөн юм? Яагаад ингэж байгаа юм бэ? Юу гэсэн үг юм бэ? Чи надад таалагдж байгаа болохоор л ингэж байна. Хаачих нь вэ? Хамт явъя. Шүршүрт орох хэрэгтэй байна. Шүршүрээр яах юм бэ? Надтай тэгснийхээ дараа шүршүрт ор. Болиоч, битгий тэг. Муу новшин. Хөөе, чи бол бие үнэлэгч. Энд бид секс хийх гэж ирсэн. Тийм болохоор хий. Надаар тоглоод байгаа юм уу хаашаа юм хог минь. Дахиад ингэж маяграх юм бол алаад хаячих шүү. Ойлгов уу? Ална гэж байна. Тэр муу бие үнэлэгч яагаад зурвас явуулахгүй байна? Залуу нь таалагдаад тэрнтэйгээ унтаж байгаа байх даа. Би тэр залуу нь байсан ч болоосой тэрнтэй хамт унтах байсан юм. Гэхдээ би та нарт хэлчихье. Энэ удаад би эхэлж орно шүү. Ойлгосноо? Чи тэрүүгээр яах юм бэ? Би жинхнээсээ хэлсэн. Хараал эд бид баларч новш гэж ахад одоо юу гэж хэлэх юм? Хаасан. Чи хичээлээ хийхгүй юм уу? Би цэнэглэгдэж байна. Битгий саадуул. Цэнэгээ авахын тулд юм идэх хэрэгтэй. Бялуу ид. Үгүй шөнө идэх юм бол жин нэмнэ. Хэрвээ би жин нэмчихвэл чамд таалагдахгүй. Магадгүй. Энэ чиний сүүлчийн үг үү? Хөөе, бялуу идэ. Би чамайг хаяхгүй. Ид. Хүсэхгүй байна. Инээдтэй гэдэг нь. Битгий, боль л доо. Битгий гээд байхад. Чамайг эргэлзэхгүйгээр. Уучлаарай. Өвдсөн үү? Яах гэж надад хүрсэн юм бэ? Уучлаарай. Би арай бэлэн биш байна. Өнөөдөртөө үнсэлт л байлгая. Муу сайн тэнэг амьтад. Хамтдаа хамт ажиллаж ол заа юу? Энэ ажлыг тоглоом гэж бодоод байгаа юм уу аа? Тэр юунаг цогцоход Тэгээд та нар тэрийг гарахаар нь барьж авах ёстой байсан шүү дээ. Ёстой нэрээ. Тэнэг амьтдыг тэ галзуурхнэ. Хөөе, Самми. Энэ сарын цуглуулах мөнгийг яах гэж байна? Яах гэж байна гэж асуугаад байгаа юм биш үү? Одоо боль. Новш чинь тэгэл дээ. Үзэлцэл үзэлцээ. Үхсэн гэж мэдээрэй. Ой, ой! Хайчих нь уу? Буцаад ир. Новш гэж. Саммин ингэж байгаа бол цаадуул руугаа ир. Яг одоо. За ойлголоо. Новш гэж. Бүгд гар. Гар гээд байна. Мә. Би бийц чадахгүй. Хараал эд өөрөө бийцсийг хичээд битгий уур хүргээд байгаарай. Та нар гарах юм бол би бийцсэн. Уур хүргэхээ болиод зүгээр бийц сатах. Би дахиж тэгэхийг хүсэхгүй байна. Хөөе. Хөөе. Уур хүргэхээ боль. Чи надад зодуулж юу хийцгээгээд байгаа юм бэ? Явж үз новшоо. Би та нарыг мэдэгдчих үү? Энэ муу галзуу новш чинь. Хөөе, хөөе Тэпүний найз охин штэ. Хөөе, чи Тэпүнтэй хамт байдаг гээд битгий сагсуураад байгаарай. Эгчээ та зүгээр үү? Хаалга хаачихмаар байна. Хэрвээ дургуутсахгүй бол. Эгчээ. Энийг битгий мэдэгдээрэй. Чи их азтай юм. Богино цамц өмсөлтөө. Цөөлөгч нь Хөхний товчоо нууж бай. Ямар муухай юм бэ? Гараа холдвол өөдөө амьтан чи. Тэр шалгуулсан уу? Тэр жирэмсэн болоогүй. Тэр мөн хөгшин новш тэрнийг хэдхэн өдрийн өмнө хүчиндсэн шүү дээ. Хөөе новшоо. Ганцхан тэр тэгээгүй штэ. Бид ч бас тэгсэн биз дээ. Яг тийм ахлахаа. Тэнэг новш. Надад зохиосноо санаж байгаа үсттэй. Би ч тэр өдрийг дэмий өнгөрөөж хаан татснаа ч санахгүй байна. Тэр над дээр хүүхэдээ ирж тэр намайг ааваа гэвэл яана. Бодохоос ч аймар юм. Ааваа. Новш чинь ёстой нэр. Яа идаа биз. Цаашид надаар тийм юм битгий хэлгүүлээрэй. Яагаад? Гараа ав. Сарын тэмдэг чинь ирсэн юм уу? Мөкөлөгч. Муу новш чинь. Үгүй байлгүй дээ. Явж үзээ. Ёстой нэр үнэнийг хэлээд байх чинь. Намайг 5 минут үзүүлэх юм бол та нар надад итгэх үү? Тоглохоо боль. За. Охид заримдаа хөгшин хүмүүстэй явалдаж бие үнэлдэг штэ. Гэхдээ тэр охид шийдээд мөнгөө өөртөө авдаг. Харин тэр залуус охидыг сүрдүүлж хүчээр тийм юм хийлгүүлж мөнгө авдаг. Энэ чинь өөр хэрэг штэ. Энэ чинь өөр хэрэг. Би тийм юм харсан юм байна. Юу? Дөнгөж саяхан охидын пийз өрөөнд нэг танхай хүүхэд охиныг зодоод байсан. Гэхдээ тийм зүйл болж л байдаг штэ. Тэр танхай хүүхэд жирэмслэлтийн тест барьчихсан байсан. Зодуулсан охин нь энийг зогсоохыг хүсэж байна гэж хэлсэн. Намайг мэдээлнэ шүү гэж хэлэхэд тэр охин битгий мэдэгд гэсэн. Үгүй тэр чинь мөн байхгүй юу да. Тэдэнд охиныг атгасан юм байна. Тийм болохоор тэр мэдэгдэж чадахгүй байгаа юм штэ. Тийм гэж үү? Самми нэг тиймэрхүү юм хийж чадна гэж бодоогүй юм байна. Муу новш чинь. Хөөй. Хөөй. Зугтаж чадна гэж бодоо юм уу новш чинь? Хааж гэж байсан? Ха? Хаашаа явж байсан? Гуй, намайг явуулчих л даа. Чамайг явуулжвал чам шиг бузар бие үнэлэгч юу хийх юм? Охидын бүлгийн гишүүн болох уу? Үүнтэй эвлэрээ. Чи эмсийн хүрээлэнд өж эрэгтэй хүний эрхтнийг хөгсөөр дуусна. Оодгоо мó новш. Намайг явуулаад явуул. Муу новш чи хараал ид. Сайнаар идэж байгаа зүгээр сонсоор. Муу новш. Муу гөлөг. Зүгээр хэлж байгаад Болиоч новшоо. Чи намайг юу хийгээд байгаа? Бид мөнгө олох хэрэгтэй. Харин энэ муу хог хийснийг хийхгүй. Чи оронд нь явах юм уу? Муу новш. Хэдэн сарын өмнө дуртай л байсан юм бэ? Муу новш. Хөөй золиг минь. Одоо боль заа юу? Хөөй. Сүүлийн удаа асууя. Чи хийх юм уу үгүй юм уу? Чадахгүй. За яах. Биднийг сүүлд хөгжилдөж байхад чи ухаангүй байсан бол л даа. Би дурсамжийг чи сэргээдэг. Хөөй. Барьж бай. Үгүй, үгүй. Битгий. Битгий л дээ. Хараал барьж байгаа ч та барьж. Битгий л дээ. Битгий. Битгий. Больцгоо. Боль, боль. Чи юу хүсээд байгаа? Холд. Хараал ид гэж. Бууж өг. Чи үхэхгүй л бол энэ юмнаас хэзээ ч гарахгүй. Оо ахаа, та яг цагаа олж ирлээ шүү. Сайн байна уу? Хурдан яваач тэ чи. Бид хоёр хуримаа хийх гэж байгаа. Хуримаа? Тийм ээ. Боломжтой болохоор бид хоёр хуримаа хийх болно. Эхлээд гэрлэлтээ бүртгүүлнэ. Эгч би кофе уумаар байна. Өө, нээрээ тийм, мартаж орхиж. Эгч би кофе найруулж уулгүй. Мөстэй карамельтэй макиато уумаар байна. Аа. За, ойлголоо. Би аваад ирье. Манай эгчид хайртай юм уу? Тэгэлгүй яах вэ? Хайртай болохоор хуримаа хийхийг хүсэж байна. Манай эгч их сул дорой. Өмнө нь зовж байсан, бодож байгаагаас чинь ч илүү их зовсон байх. Тэгсэн ч зүгээр үү? Санаа битгий зов. Эгч чинь надад бүгдийг хэлсэн. Юу ч болж байсан би тэрний талд байж заавал хамгаалах болно. Баярлалаа, хүрх ах. Хүргэ аха? Намайг сая хүргэ ахаа гэсэн. Сайн байна. Баярлалаа. Чи өөрийгөө хар даа. Сайхан байгаа мó? Сайхан байлгүй яах вэ? Инээхээ болио, тэнэг харагдаж байна. Намайг битгий тэнэг гээд бай. Би чиний эр нөхөр чинь болох хүн. Миний нөхөр арай болоогүй байгаа шүү. За. Болгоомжтой хариарай. Хуримаа хийх гэж байгаад баяр хүргэе. Ямар нэг юм болоо юу? Үгүй. Явлаа. Одоо надад санаа зовох хэрэггүй. Юу хүсэж байдгүй тэрийг л бод. Эх чинь чамд маш их хайртай гэдгийг чи мэдэх үү? Охин чи шүршүрт ороод болчихсон уу? Хараалыг ямар уддаг юм бэ? Охин. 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 Хараалыг новшиж. Новш новш. Тэгээд юу болсон юм? Үхчихсэн юм уу? Тэд нар мэдэхгүй байна. Мөн өлөгчин хэрэг тарихыг мэдээд байсан юм аа. Ямар уур хүрмээр юм бэ? Чи яаж ингэж хэлж чадаж байна? Хөөе. Чи сүүлийн үед яагаад байгаа юм бэ? Чамд ёс зүй гэж байна уу? Чи л энийг хийхгүй гэсэндээ Юнаг авчирсан штэ. Гэнэт битгий сайн хүн болж жүжиглээд бай. Санаа битгий зовоо новшоо. Хулчгар амьтан. Тийм ээ. Гэртээ эсвэл PC-д байж бай. За. Ахаа бид нар үнэхээр зүгээр байна үсттэй. Зүгээр ээ, битгий санаа зов. Тэр судас ансан байхад бид нар яагаад буруутай байдгийг. Бид тэрнийг хөнөөгөөгүй. Гэхдээ бид тэрнийг Мо новш чамайг ийм хужгар гэж мэдсэнгүй. Ой, чамд тэр хамаагүй гээд байна. Хэрвээ тэр бидний цагдаад мэдэгдсэн бол бид торгуул төлнө. Эсвэл 2 3 жил авна. Харин тэр бичлэгийг интернетээр цацчих вий гэж үүр санаа зовж явах болно. Хэрвээ чи тэрний оронд байсан бол цагдаад дуудах байсан уу? Тэр хэзээ ч цагдаа дээр очихгүй. Тэгээд ч чи насан туршаагүй. Тийш дээ. Ой, би ийм зүйлд бол их нямбай шүү. Нямбай гэснээс надад нэг бодож явдаг шинэ ажлын боломж байгаа юм. Чи секс чат гэж мэднэ үсттэй. Тэд их сайн мөнгө олдог. Бие үнэлэгч танихгүй хүнтэй унтаж хэвтэх дургүй л дээ. Гэхдээ онлайнаар чаталж танихгүй хүмүүстэйгээ секс хийж болно. Ямар вэ? Дажгүй байгаа үсттэй. Тийм байна. Энд яагаад саммын новш байхгүй байгаа? Хой. Чи тэр саммийнаас хараа битгий салгаарай заа юу? За ойлголоо. Зүгээр явъя. Би сандраад байна. Чимээгүй байгаа ч галзуурсан тэнэг толгой минь. Тэр бие үнэлэгч биднийг мэдэгдчихвэл яах юм? Эхлээд тэрнийг аргадаад хэрэгтэй бол сүрдүүлж байгаад заавал Тэр ах байна. Уучлаарай. Яв. Манай эгчид ч бас ийм явдал тохиолдож байсан. Тийм юм бол яагаад намайг тэгсэн? Яагаад тэгсэн юм бэ? Эгчүүн тэр муу новшид эгчийн бичлэг байдаг юм. Намайг үнэхээр уучлаарай. Би хэтэрхий оройтсонг мэднэ гэхдээ залруулна. Юу? Яаж тэр вэ? Би өөрийгөө цагдаад мэдэгдэнэ. Хэрэггүй. Ямар ч нэмэргүй илүү их зовох хүн би. Хэрвээ бид тэмцэхгүй л бол энэ хэзээ ч дуусахгүй. Би энийг дуусгамаар байна. Тэр охин амьд гарсан сайн хэрэг. Тийм ээ. Гэхдээ Самми үнэхээр тэгсэн байх даа. Итгэж чадахгүй. Тэрийг бид мэдэхгүй. Хөөе. Чиний мэдэхгүй юм гэж бас байдаг аа? Чиний нөгөө нарийн эх сурвалжууд юу гэж байх юм? Хэрвээ байдаг бол Чи их гайхах болно. Хэлэх юм байхгүй болчихсон уу? Би л атаман болох ёстой байсан. Тэр галзуу новш Самминтэй зодлох ёстой юу? Хой! Хамтдаа явъя. Өчигдөр манай сурагчдаас нэг нь харамсалтай сонголт хийжээ. Мэдж байгаа үстэй. Хүний амь нас бол хорвоо ертөнцийн жингээс ч том жинтэй. Би одоо та нарыг ямар үеийг туулж байгааг мэдж байна. Бүгдийг хичээж оролдсон ч хамаг чадлаараа хийхийг хичээсэн ч тэр л хоромтой нүүр тулж сүүлчийн сонголтыг хийх хэрэгтэй болно. Гэхдээ би та нараас гуйя. Багшийгаа эцэг эхийгээ бодож байгаарай. Бодох хэрэгтэй шүү. Аав ээж нар чинь бас би та нарт итгэлийн жаахан ч гэсэн төлөхийг өгдөг. Яагаад? Яагаад гэвэл би та нарын багш. За, аав ээждээ сайн хандаарай. Ингээд боллоо тарцгаая. Ямар нэг юм болоо юу? Үгүй. Явцгаая. Хүлээж бай. Би галзуурч байгаа байх аа. Чиний уруулыг хараад байх юм. Юу вэ? Би ч бас. Хөөе, Ким Тэпон. Сайн уу царайлаг живүү? Намайг ганцхан тэврээч. Ганцхан тэврээч штэ. Юу вэ? Яагаад байгаа? Ким Тэпон. Наашра. Амьдрал. Амьдрал хэцүү, хэцүү. Дэмий юм ярихаа болиод гэртээ харь. Надад очих газар байхгүй. Яагаад очих газар байдаггүй юм? Энд хонох гээд байгаа юм уу? Харьж үзээ. Хийх ажил гарлаа. Би явж шаардлагатай эсрэг юм авъя. Одоо онгорхой эмийн сан байдаг юм уу? Сүлжээ дэлгүүр явахаас. За ах аа. Сүртэй юм биш ээ. Хүлээж бай. За хүлээж бай. За ах аа. Жонтой. Энэ үнэхээр зүгээр гэж үү? Тэгээд юу гэж? Тэр цагдаа руу чинь чи шоронд орохыг хүсээ юу аа? Бүр эргэлзэж эхэллээ. Юу хийхээ ч мэдэхгүй. Мэдэхгүй. Эргэлзээд байгаа бол зүгээр л намайг дага новшоо. Яста нэр. Гал гал. Доошоо шатаа харж байгаа ч новшоо. Бас зоригтой байж байх хэрэгтэй. Жу Юнжи. Энэ охиныг сайн харж байгаарай. Тэпүний дугаар нь хэд билээ? Тэпүний утасны дугаарыг өгөөд. Наадах зодоодох. Муу новш чинь. Цагдаа дуудаж яаж чадж байна? Хөөе, Самми, Самми. Өөрийгөө хар даа. Сэтгэлийг минь бүр шимшрүүлчлээ байна. Би чамд уух юм өгч байсан. Мөнгө өгч байсан. Гэхдээ ойлгохгүй байна. Яагаад надаас урвж байгаа ха? Хариулаач. Хариулаач новшоо. Новшигч. Цохих ч хүн даж шүү. Чамтай дараа учраа олноо. Ёстой сайхан амттай харагдаж байна. Хөөе Самми, баярлалаа. Чиний бэлэг үнэхээр таалагдаж байна. Хөөе, надад уух юм аваад ир. Ах нь өнөөдөр чамайг жаргаагаад өгнө. За юу? Ой, барьж бай. Яваач муу новшоо. Муу өлөгчин чи чамайг жаргаагаад өгнө гэж юу байна? Битгий өлөгчин зан гаргаад бай. Надад таларх заа юу? Барьж бай. Таалан болгоо. Живүү! Тэпүн! Та нар. Муу новш. Новш чинь. Юу хийгээд байгаа юм бэ? Тэрнийг барь. Муу гөлөг. Жаахан новш. Хараад байгаарай. Жижигхэн новш чинь. Би энийг дуусгамаар байна. Ой новшнуудаа айжхан уу? Буцаад ирцгээ. Хаачих нь вэ? Явах ажил тийм үү? Хараад ид ёстой нэр. Ой ой, айжхан уу? Зүгээр үү? Чиний нүдэнд зүгээр юм шиг харагдаад байгаа биз? Би учрыг нь олж. Би олно золиг минь. За яхав новш минь. Энийг яг энд дуусгая. Новш. Новш чинь би учрыг олж игээд багт. Одоо энэ талаар яримаар байгаа мó? Би чамаас гуйж байна. Намайг нэг удаа ч гэсэн ах гэж дуудал та. Ахаа гэж дуудаач. Би зүгээр л явлаа шүү. Яста өөрчлөгдөхгүй юм даа. Дуугүй болоод эмнэлэг яваа. За явъя. Нэг жилийн дараа. Өчигдөр Самми ах над руу яриад чамайг санаж байна гэсэн. Ахаа. Чам руу ярьсан юм уу? Намайг санаж байж яагаад чам руу ярьсан юм бэ? Шал тийм юм. Тэр завгүй хүн үү? Залгахад нь битгий утас аваа. Чи хардаад байгаа юм уу? Хардах аа. Би юу? Би завгүй хичээлээ хийх хэрэгтэй.. Хөвгүүд ээ! Би их том мэдээтэй. Миний нарийн эх сурвалжуудын мэдээлж байгаагаар. Хой, хой. Одоо тэр эх сурвалжууд чинь болно. Би та нарт нэг том юм хэлэх гээд байна штэ. Өнөөдөр Жолладогоос ирсэн шинэ хүүхэд. Би Йосугийн Гуанчун дунд сургуулийн толгойлогч нь Юмги Жол байна. Эндхийн толгойлогч нь Хэмб. Хэмб гээд байна. Чи үхсэн.